Одоо бүртгэлтэй хэрэглэгчд болон шинэ хүмүүсийг арга хэмжээ уулзалтуудад урьж брэнд түнш болсноор идэлх давуу тал урамшууллын тухай мэдээлэл өгөөрэй. Орфлаймын тухай бүхнийг мэдхийн тулд заавал мэрэгчлэн байх шаардлагагүй. Та туршлагатай брэнд түншээс тусламж авах боломжтой. Та тэднийг арга хэмжээнд ураад тэдний мэдлэгээр дамжуулан мэдээлэл өгөх боломжтой. Таны бүртгэлтэй хэрэглэгчд найзын хөнгөлт идэж ихсний дараа тэднийг арга хэмжээнд урьж бүртгэлээ брэнд түнш байх уснаар идэлх давуу талуудын тухай мэдээлэл өгөөрэй. Түнчлэн та өөрийн холбоо барих хүмүүсийн чигсалтаас бизнесийн боломжуудыг сонирхож брэнд түнш болж болцшгүй шинэ хүмүүсийг урьж болно. Тэднийг Орфлаймын бизнес боломжуудын давуу талуудын тухай дэлгэрэнгүй мэдээлэл авч брэнд түншээ бүртгүүлж бие даасан эрхлэгч болох хүсэлтэй хүмүүс тусгаалan зориулсан Орфлаймтай танилцах уулзалтад өрнөрэй. Түнчлэн та хүмүүсийн өөрийн зохион байгуулж буй арга хэмжээнд урих. Илүү туршлагатай брэнд түншийн зохион байгуулж буй арга хэмжээнд урьж болно. Жишээлбэл хоёр дахь сонголт буюу таны спонсор брэнд түншийн зохион байгуулж буй арга хэмжээнд хүмүүсээ урьхад та бүх талын мэдлэгтэй байх шаардлагагүй. Брэнд түнш танд туслах болно. Арга хэмжээнд хэнийг урих вэ? Юуны төрөнд бүртгэлтэй найзуудтай санал болгож, найзын хүндэлт идэлж ихсэн хэрэглэгчдээс эхлээрэй. Бизнес аппликейшн дэх virtual business дасгалжуулагч танд хэнийг урих тухай мэдээллийг өгөх болно. Өөр хүмүүсийн мэдээллийг олохын тулд mobile office дэх идэвхтэй тайланг ашиглаарай. Урилга илгээж буй хүндээ тохируулан бэлдээд арга хэмжээ тетэнд яагаад сонирхолтой байж болохыг онцлон тэмдэглээрэй. Жишээ нь, сайн уу Жэни, манай бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж найзуудтайгаа хуваалцаж байгааг нь хараад баярлагдав шүү. Бүтээгдэхүүний тухай хуваалцаж санал болгож хүмүүсийг Орфлаймд үргэлжлүүлэн урих нь танд олон боломжуудыг авчрах болно. Манай найз бүртгэлээ брэнд түнш рүү хавуулснаар идэлх гайхалтай боломжуудыг танилцуулах арга хэмжээ зохион байгуулж байгаа юм аа. Би таныг үрж байна. Та энэ тал дээр юу гэж бодож байна? Арга хэмжээнд урихад дагах зөвлөмжүүд. Хүмүүсийг урахтаа тухайн хүнд онцгойлон хандаж арга хэмжээ тетэнд яагаад сонирхолтой байж болох тухай онцлон бичээрэй. Хитрүүлэх, хит их зүйл амлах хэрэггүй, шударга байгаарай. Мөн спонсор болон брэнд түншийнхээ туршлагыг ашиглаарай. Та өөрөө мэрэгчлэн байх алдгүй. Таны урилгад хэн нэгэн өгөө гэж хэлээ санаа зовох хэрэггүй. Энэ бол хэвийн үзэгдэл. Зүгээр л ийлдэг хүндэтгэлтэй байж цааш яваарай. Та хэр олон хүнийг урьна, тэр зэргээр олон хүн таны урилгыг бүлээн авч арга хэмжээнд оролцох болно. Олон нийтийн сүлжээнд хийх зүйлсийн тухай зөвлөмж. Бүтээгдэхүүнийхээ төхөгийг хуваалцах. Өдөр тутмын гоо сайхны иж бүрэн орчлох. Гоо сайхны зөвлөмжүүд болон заавар бичлэгийг хуваалцаарай. Мөн яагаад Орфлаймд нэгдсэн тухай, өдийг хүртэл ямар амжилттай хүрсэн тухай хувийн түүхээ хуваалцаарай. Хэрв та лайк эсвэл комент авах юм бол илгээгч рүү хувийн мессеж бичиж хэрэглэгч болох урилга илгээгээрэй. Харин илгээгч аль хэдийнэ хэрэглэгч бол брэнд түнш болсноор идэлх давуу талыг тайлбарсан арга хэмжээнд ураарай. Хэрвээ танд контент бүтээхэд хэцүү байгаа бол ур чадвараа сайжруулах хэрэгтэй байгаа эсвэл сүүлийн үеийн тренд контент бүтээж чадагч урам авах хэрэгтэй байгаа бол Орфлайм Sharing App Application танд туслах болно. Энэ аппликейшнд каталог бүр шинжлэгддэг 600 гаруй бичлэг болон зураг бий. Та яг өөрийнхөө хүссэн загвараар төвлөн янзлаад л бусдад хуваалцах боломжтой. Өдөрт багтаа 3 хүнтэй ярьж олон нийтийн сүлжээнд хийж буй зүйлсээ хуваалцсанаар таны хүрээлэл улам өргөжих болно. Харин одоо холбоо барих хүмүүсийн чигсалтаасаа шинэ хүмүүсийг сонгох, мөн virtual business дасгалжуулагчаас эсвэл идэвхтэй тайлангаас бүртгэлтэй хэрэглэгчдийг олох цаг ирлээ. Багада нэг шинэ хүнийг төвшин ахсны арга хэмжээнд урьж авчираарай. Амжилт хүсье.